Төв аймгийн орон нутгийн өмчийн газар нь өдгөө 18 хүний бүтэц бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байна. Тус байгууллагын түүхийн хуудсыг сөхөөл Монгол Улсын засгийн газрын 1991 оны хурлын шийдвэрээр аймгийн өмч хөгжлийн комиссийг анх байгуулж байсан хэдий ч аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2013 оны 11-р тогтоолоор тус албыг татан буулгаж байжээ. Ийхүү Монгол Улсын засгийн газрын 2016 оны 9-р тогтоолоор аймгийн орон нутгийн өмчийн газар нь худалдан авах ажиллагааны албатай байгуулагдан 17 хүний бүтэц бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байсан юм. Монгол Улсын засгийн газрын 2023 оны 8 дугаар сарын 30-ны өдрийн 312 дугаар тогтоолоор аймгийн засаг даргын эрхлэх асуудлын хүрээний агентлагийн тоог нэмэгдүүлэн худалдан авах ажиллагааны газрыг орон нутгийн өмчийн газраас салган бие даан ажилуулахаар шийдвэрлэсэн. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль, бусад хууль тогтоомж бодлого чиглэл, хөтөлбөр төлөвлөгөө, тогтоол шийдвэрийн хэрэгжилтийг хангуулах, орон нутгийн өмчийг захин мэдээллийн санд хөтлөх, хяналт тавих, хөрөнгийн эзэмшилт, ашиглалт, хамгаалалт, бүрэн бүтэн байдалд бүртгэлээр хяналт тавих, тооллого явуулах, орон нутгийн өмчийн үр ашгийг сайжруулах, удирдлага зохицуулалт, мэргэжил арга зүгээр хангах, хөрөнгийн мэдээ тайланг нэгтгэж, орон нутгийн нэгдсэн дүн дүгнэлт гаргах, арга зүйн зөвлөгөө өгч дэмжлэг үзүүлэх чиглэлээр ажиллаж байна. За Монгол Улсын засгийн газрын 2016 оны 193 дугаар тогтоолын дагуу төрийн болон орон нутгийн өмчтэй байгууллагуудын баланс бүртгэлтэй байгаа газар болон үйл хөдлөлтийг дахин үнэлэх ажлыг аймгийн хэмжээнд 2019 онд байгуулан ажиллалаа. Аймгийн хэмжээгээр нийт 223 байгууллагын 524 нэгж талбарын 548.6 га талбай бүхий 14.4 тэрбум төгрөгийн газар эзэмших ашиглах эрх 1224 нийт төрлийн 106.4 тэрбум төгрөгийн барилга байгууламжийг дахин үнэлж орон нутгийн өмч хөрөнгөхийн балансад бүртгэн ажиллаа. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн дагуу засгийн газрын бүрэн эрхийн хугацаа анхны жилийн 4-р өдрөлд багтаан 4 жилд нэг удаа төрийн болон орон нутгийн өмчийн эд хөрөнгийн өсөг үздэг тоолгыг бол зохион явуулдаг юм хуультай байгаа. Энэ хүрээнд 2024-22 онд аймгийн хэмжээнд төрийн болон орон нутгийн өмч хөрөнгийн эд хөрөнгийн өсгийн тоолгыг үздэг тоолгыг зохион байгуулж ажиллаа. Энэний дагуу аймгийн орон нутгийн өмчтэй 328 байгууллага нийт 324.9 тэрбум төгрөгийн хөрөнгө олгогдлоо. 2018-аас 2024 онуудад түрээсээ орон суусан санг 2.8 тэрбум төгрөгөөр бүрдүүлснээр одоогийн байдлаар нийт 1-3 өрөө бүхий 64 айлын түрээсээ орон суустай болж 245 иргэдийг түрээсээ орон суусанд амьдруулж аятай тугтай амьдрах орчин нөхцөлийг сайжруулан дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Одоогийн байдлаар аймгийн хэмжээнд 521 тээврийн хэрэгслийг өсвийн дугаарын дэвсгэр хөрөнгөийг бол цэнхэр хөрөнгөтэй болгож нийт энэ ажлын хэрэгжилт аймгийн мөнгөөр 88.8% эзэмшилтэй ажиллаж байна. Аймгийн засаг даргын 2024 оны 164 дугаар захирамжаар батлагдсан өмч эзэмшлийн гэрээг мөн аймгийн хэмжээнд 27 сумын нийт 206 байгууллагын дарга эрхлэгч нартай, эрхлэгч нэгтлэн бодогч нартай байгуулж өмч хөрөнгийн эзэмшил, ашиглалт, чанар байдлыг сайжруулах тал дээр хяналт тавин ажиллаж байна.